Болсон үйл явдлыг цаг алдашгүй үзүүлэх нь телевизийн мэдээллийн хөтөлбөрийн үүрэг. Харин цахим ертөнцийн хөгжлийн ачаар үйл явдлыг заавал телевизийн мэдээнээс үзэх шаардлагагүй болжээ. Тэгвэл Эко телевизийн мэдээллийн хөтөлбөрийг яагаад сонгох хэрэгтэй гэж? Эко телевизийн сэдэв мэдээллийн хөтөлбөр үйл явдал хөөдөггүй, зөвхөн сэдэв хөнддөг. Өдөрт зөвхөн нэг сэдвийг сонгон хөндөж түүнийхээ эргэн тойронд олон талын байр суурь их сурвалжтайгаар Дэлхийн улс орнууд тухайн сэдэвтээ хэрхэн нүүр тулж шийдвэрлэж байсан туршлагатай нь харьцуулан хүргэхдээ. Сэтгүүлчийн ёс зүй, сэтгүүл зүйн хэм хэмжээг эрхэм болгоно. За, эрхэм үзэгчид ээ, студидээ эргээд тавтай морил. Өнөөдөр бидний оноос онцолж байгаа сэдэв бол Монгол бэлэг уриалга буюу за монголчууд маань 2017 оны туршид үндэсний үйлдвэрлэлээ цагаан сарын үеэр, за мөн бусад үеэр үндэсний үйлдвэрлэлээ хэрхэн дэмжиж байгаа, энэ үзэл санааг хэрхэн дээшилж байгаа талаар бид онцлон хүргэж байгаа. За, өнөөдөр томилон хүргэж байгаа сэдвийн хүрээнд ярилцахаар студид зочин хүрэлцэн ирсэн Талан эзэн компанийн захирал, за Монголын үндэсний брэнд болох NAD брендийн үүсгэн байгуулагч Сайханбаяр хүрэлцэн ирсэн. Танд цав гарган ирсэн маш их баярлалаа. За, баярлалаа. Тэгэхээр NAD брэнд гэдэг бол яг Монголын үндэсний гэр урлаж байгаа. Тэрийг яг сувенир маягаар үйлдвэрлэж байгаа юм брэнд гэж хувьдаа ойлгоод байгаа л даа. Тэгээ та бүхэн маань сая оны өмнөхөн маш том шагнал авсан шүү дээ, тий. Энэ бол entrepreneur шагналаас шагналынх нь нэр юу байлаа? Оны онцлох гарааны бизнес эрхлэгч. Гарааны бизнес. Бид нар чинь яг энэ 2017 оны 4 сард манай яг үйл ажиллагаа эхэлсэн. Тийм, тэгээд яг энэ жилдээ одоо буюу гарааны бизнесийн хамгийн шилдэг нь байсан гэсэн шагнал, тэгээд энэ шагнал маш их баяртай байгаа. Энэ бол яг үнэндээ манай одоо хамт олон хэрэглэгч, харилцагч бүх хүмүүсийн маань одоо хамтын зүтгэлийн л үр дүнд энэ шагналыг хүртсэн байгаа. Ер нь гарааны бизнес эрхлэхэд маш хүнд байдаг. Ялангуяа үндэсний хөрөнгө оруулагч, үндэсний үйлдвэрлэлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэнэ гэдэг бол маш хүнд гэж ярилцдаг шүү дээ, тий. Хэр хүнд байв? Туулсан бэрхшээл ер нь ямар байв? Яг уу хүнд гэвэл одоо нэг бүх л юм хүнд болох гээд байдаг, тий. Яг уу бидний хувьд хүндрэл одоо хүнд зүйлийг даван туулах нэг болсон шалтгаан нь одоо жишээлбэл манай нэг бүтээгдэхүүн эцэслэн гарахад Монголын үндэсний 12 аж ахуйн нэгж хувь хүн нийлж бүтээдэг. Тэгээд одоо юу гэдгийг сүүлийн үед ерөнхийдөө бизнесийн загвар өөрчлөгдөөд байна л даа. Тэр нь юу вэ гэвэл аливаа үйлдвэрлэл бүх юм ингээд нэг одоо бүх юмаа нэг компани эзэмшдэг байсан бол сүүлийн үеийн бизнесийн загвар бол илүү хэн сайн хийж байна, тэрнтэй хамтраад бүтээгдэхүүн гаргах. Тэгэхээр юу гэдгийг тэр маань нэгдүгээр чанар сайн болно. Цаг хугацааны хувьд хурдан болно, тий. Гэх мэтчлэн ийм боломжууд бий болдог. А тэгэхээр манай хувьд бол яг үнэндээ хүндрэлийг даван туулах гол шалтгаан маань чаддаг хүмүүст ажлуудаа хуваарилж өгөөд, а бид нар өөрсдөө бол цэвэр стандартаа гаргаж байгаа. За, яг ийм стандартаар хийсэн тохиолдолд бид нар бүтээгдэхүүнээ авна. Одоо жишээлбэл манай бүрээсний гэрийн одоо жирийн тоглоомын гэрний бүрээсний оёдлыг гэхэд одоо гэрте байгаа тэтгэвэртэй гарсан болон өрх толгойсон эмэгтэйчүүд оёдог. Тэгээ бид нар зарим тохиолдолд нэг хүмүүст нь оёдлын машин хүртэл авч өгөөд, а энэ нь өөрөө юу гэдгийг нөгөө нийгмийн хариуцлага талаасаа 40-оос дээш насныхан тэгээд өрх толгойлсон эмэгтэйг ажилтай болгох гэдэг тэр юугаараа хүртэл явж байгаа. Тэгээд юу гэдгийг нөгөө хүн маань ингээд одоо юу гэдгийг ингээ байнгын юунд үйлдвэр дээр ажиллаад байх хэцүү байдаг бол гэрээс нь ажиллах тэр боломжийг нь хангаад өгчөж байгаа. Тэгэхээр энэ маань өөрөө ингээд одоо юу гэдгийг магадгүй зүгээр миний уншиж судалснаар Тайвань улсын хөгжлийн цикл нь яг ингэж явдаг. Жижиг дунд аж ахуй нэгж гар урлалын хүмүүсээ нэгтгэж чадсан. А бид нар зүгээр эхлэлийг нь тавьж байгаа. Тэгээд яг энэ ийм маягаар Монгол улс бас бүтээгдэхүүнээ гадагшаа гаргах боломж байна гэж харсан. НАД брендийн нэг гэр бий болоход үндэсний 12 үйлдвэрлэгч хамтарч ажилладаг гэсэн үг байна шүү дээ. Санааны шат маань 7 8 жил үргэлжлээд тэгээ 14 онд бид нар нэг модон загвар анх хийж үзсэн. 60 см-ийн диаметртэй модон загвар хийсэн. Тэгээ тэрийгээ борлуулах гээд гадуур явж үзсэн. Тэгтэл нэг асуудал гарсан. Нэгдүгээрт модон загвар маань болох болж байсан. Хоёрдугаарт хийхэд аягүй хүндрэлтэй байсан. А гуравдугаарт хүнд болж байсан. Тэгээд ихэнх хүмүүс маань гадагшаа авч явах гээд байдаг. Тэгэхээр хүнд гэдэг чинь өөрөө асар том асуудал үүсгээд. Тэгээд дээрэс нь модон бүтээгдэхүүнийг гадагшаа экспорт хийхэд чинь нөгөө бичиг баримт нь гарал үүслээс ахуулаад маш хүндрэлтэй зүйлүүд их тохиолддог. Тухайн үедээ бид нар чинь нөгөө Монголд хунцрын үйлдвэр байдаг гэдгийг мэдэхгүй. Google-ээс ингээ хайсан чинь хэв хашмал хуванцар гэдэг компани гарч ирээд тэгээд хэв хашмал хуванцар дээр очиод нөгөө модон загвараа үзүүлээд. Нэг ийм хийх гэсэн юм а гэсэн чинь хүү бид нар хийчих штэ. Тэгээ бид нар яг Хунцрын одоо гол үйлдвэрлэлээ энд хийгээл. Тэгээд Хунцар хэсэг маань буюу одоо гэрийн яс модыг бид нар хунцраар орлуулж хийсэн гэсэн. Тэгээ энэ маань өөрөө үйлдвэрлэлийн аргаар хийдэг учраас нэгэн жигд гарна. Дээрэс нь одоо юу сайтай хөнгөн болно. Одоо манай гэр чи яг нөгөө бүх юм нь ороод хайрцагтайгаа 950 г жид. 1 кг ч. Модоор хийдэг байхад хэд байсан бэ? 5.6 кг. Маш их багасгаж чадсан байх тий. Хэв хашмал хуванцар гэдэг чинь сая мөн шагнал авсан. Сая нөгөө юу авсан шүү дээ. Ногоон үйлдвэрлэлийг нэвтрүүлэгч гээд. Тийм ер нь өөрөө бас хунцрын чиглэлээрээ нэлээд сайн дагнасан компани. Барилгын материал импортыг орлох барилгын материалын үйлдвэрлэлийг хийдэг маш сайн компани байна. Тэгээ монголчууд хамтарч ажиллахаар тийм хариуцлагагүй хүмүүс байдаг. Гэрээгээ зөрчдөг, бараа бүтээгдэхүүнээ цагт нийлүүлдэггүй гэл тийм яриа маш их байдаг шүү дээ. Монгол хүн монгол хүнийхээ тухай. Тэгэхээр энэ байдал ер нь яг ямар байдгийг юм цагаа тулахад? Цагаа тулахаар ер нь ийм л зүйлийг ойлгосон. Бид нар чи яг нөгөө нэг одоо бизнесийн хэлээр бол кластерын системээр хөгжөөд байгаа. Одоо Toyota-гийн үйлдвэрлэлийг маш олон жижиг дунд үйлдвэрүүд Toyota-гийн эд ангиудыг хийдэг шүү дээ. Тэр нь л нөхүүлэх гээд байгаа байхгүй юу. Тэгээд ингэхээр ийм л юм бил ерөөсөө Toyota өөрөө стандартаа маш сайн бариад төлөвлөлтөө маш сайн хийцэн байх хэрэгтэй. Тэрэн шиг одоо юу гэдгийг бид нар буюу одоо энэ талын эзэн компани маань төлөвлөлтөө сайн хийгээд стандартаа зөв тогтоогоод эргээд бүтээгдэхүүнээ яг тэр стандартын тухай хүлээж авахад энэ асуудал бол харьцангуй бага. Яг гэвэл нөгөө манайхан ерөөсөө л ийм л юм л дээ. Төлөвлөлт гэдэг юмыг нь маш сайн хийгээд яг тэр хүрээндээ шахахад хойшлох юм ерөөсөө байхгүй. Бидний өнөөдөр тоймлож байгаа сэдэв бол монголчууд үндэсний үйлдвэрлэлээ нэг үе бодвол маш их дэмждэг болж байна. Хамгийн наад захын жишээ цагаан сарын үеэр одоо айлуудад ороход л үндэсний үйлдвэрлэлийн бэлэг маш их өгч илаа. Тэгээ энэ 2017 онд таны одоо яг хувь хүний зүгээс ажиглахад энэ үзэл хэр дээшилж байна? Дээшилж байгаа. Энэ өөрөө бас дээшлэх шалтгаан нь өөрөө яг цэвэр одоо бас нөгөө хүмүүсийн итгэх зориг сэрэхээс гадна үндэсний үйлдвэрлэл маань өөрөө бас хөгжөөд байгаагийн нэг шалтгаан л да. А нөгөө нэг импортыг орлох бүтээгдэхүүнүүд ялчгүй гарч ирээд байна. Тэгэхээр нөгөө бүгдийн зах зээл дээр 10 бүтээгдэхүүний 2 нь импорт экс одоо манай дотоодын бүтээгдэхүүн байсан бол 4 5 болоод ирэхээр хэрэглэгчийн сонголт нэмэгдээд эхэлдэг. Тэгэхээр энэ маань өөрөө харахад хэрэглэгчийн юу өөрчлөгдөд байгаа юм шиг мөртлөө зах зээл дээрх бүтээгдэхүүний дотоодын бүтээгдэхүүний тоо нэмэгдэх тусмаа хэдийгээр өрсөлдөөн юм шиг харагдавч энэ өөрөө зах зээлийн яг циклээр айгүй зөв юм яваад. А явандаа энэ маань өөрөө 10 бүтээгдэхүүний 6 бүр 8 болж эхэлнэ. Яагаад гэвэл энэ өөрөө яг л жамаараа хөгжиж эхэлнэ. А тэрний дараа тэлж эхэлнэ. Тий яг өссөн өсөөгүй одоо гадагшаа. А тэр хоорондоо өрсөлдөөнийхөө хүрээнд бүтээгдэхүүнүүд сайжирч эхэлнэ. За импортлогч нар бүтээгдэхүүнээ оруулах нь багасаж эхэлнэ. Танай брендийн хувьд 4 сараас үйл ажиллагаагаа яг цэвэр явуулж эхэлсэн гэсэн тийм ээ. Борлуулалт ер нь ямар байна? А дээрэс нь үндэсний үйлдвэрлэгчид маань яг маркетингийн тал дээр жоохон сул ажиллаад байдаг тий. Маш гоё зүйлүүд хийгээд байгаа мөртлөнгөөсөө маркетинг жоохон сул байгаад байдаг. Энэ тал дээр хэр анхаарсан? Тийм манай шинэ сайхан туршлага юу вэ? Тийм яг уу одоо чи нөгөө нэг бид нарт гарааны бизнес эрхлэгч нарт хамгийн том боломж ер нь гарааны гэлтгүү том компаниуд нэг том боломж нь Facebook болчихлоо л да. Яг зүгээр маркетингийн хувьд бид нар ч өөрсдөө маркетингийн агентлаг байсан. Тэгээд үйлдвэрлэгч болцсон. Тэгэхээр яг маркетинг дээр нэг бас одоо гал алдаж зовоогүй гэсэн. А зүгээр ер нь бусад компаниудыг харж байхад ялчгүй маркетинг дээр одоо болохгүй байгаа ажиглагдаад байд. Тэр нь юу ерөөсөө ганцхан зүйл л дээ. Маркетингд ерөөсөө хамгийн чухал зүйл бол ялгарал гэдэг зүйл. Бусдын бүтээгдэхүүнээс танайх ялгарал нь юу юм? Тэгвэл тэр ялгарлаа яаж хүнд хүргэх юм л гэдэг асуудал. Борлуулалтын хувьд ямар байна? Борлуулалт санснаас сайн байгаа. Тийм бидний бодсноос сайн байсан. Яагаад гэвэл нэгдүгüрт 4 сар гараал нөгөө аялал жуулчлалын сезон эхэлсэн. Тэгэхээр чи ерөөсөө жуулчид их авна. Монголоос гадагшаа явж байгаа хүмүүс бас их авна. Тийм яасан. Тэгээд ерөнхийдөө аялал жуулчлалын сезон унасан чинь манай байгууллагууд дэмжиж эхэлсэн. Одоо нөгөө томоохон байгууллагууд бид нар нөгөө ингэсэн гэрийнхээ бүрээс болон хайрцаган дээрээ тухайн байгууллагын логог болон одоо хүссэн үгийг нь хэвлэж өгдөг үйлчилгээ гаргасан. Тэгсэн чинь нөгөө байгууллагууд чинь айгүй ихээр захиалаад харилцагчийн бэлгэндээ гадаад харилцагчийн бэлгэндээ гэсэн тэгтэл ингээ аялал жуулчлалын сезон унтал дагаад нөгөө байгууллагын идэвхжил эхлээд 10 сараас одоо ялангуяа нэг байгууллагыг хэлэхэд бол тухайн байгууллага нэрийг дурдаад яг захирал нь манайхаас 3-ыг аваад харилцагчдаа өгсөн юм. Тэгсэн чинь нөгөө харилцагч нь гадаад харилцагч нь олон байж байгаад бусад харилцагч нар нь гомдоод өө та ийм гоё юмыг яагаад бид нарт өгсөнгүй вэ? Тэгээ буцаж ирээд маш ихээр нь аваад тийм бүх харилцагч нартаа өгөхгүй бол болохгүй нэ бүр ингээд ёстой гоё бэлэг гэдэг ингээд. Тэгээд ингээд авч ирсэн тохиолдлууд ч байгаа. Гаднаас захиалга ер нь хэр байна? Манайх одоогоор 6 улсад худалдаалж байгаа. Тэгээ Өмнөд Солонгос, Япон, Хятад, Орос, Герман, Америк. Гэр барих технологи стандарт шат дамжлага нь бол яг Монгол гэр барихтай адилхан уу? Яг адилхан. Одоо жишээлбэл жоох хүүхд хүртэл өөрөө заавар зүгээр тоглоомонд зориулаад жоох өөрчилсөн юмнууд бий. Тэр нь одоо жишээлбэл нөгөө өнийн тоо нь дөрвөн ханатай гэр чинь 66 байдаг бол манайх 36-тай. 66-тай хийх гэж үзсэн. Тэгсэн чинь нөгөө жижиг болчихоороо өнний толгой чинь өөрөө бараг үзүүр, зүүнний үзүүр шиг гарч ирчих гээд. Тэгээ ерөнхийдөө бас нөгөө жижиг болохдоо өөрчилсөн. Цагаан сарын бэлтгэл гэнгүүт үндэсний үйлдвэрлэлийн бэлэг нэгээр нэмэгджээ энэ жилээс тий. 4 сараас үйл ажиллагаа явуулж эхэлсэн гэхээр чинь. Тэгэхээр цагаан сард яг дундаж орлоготой иргэдийн хувьд бэлгэнд сонгох боломжийн талаас нь танай үнийн хувьд ер нь ямар нэгэн зохицуулалт хэр байгаа? Яг өртөг өндөр болоодсон учраас бид одоо манай хийсэн загвар маань диаметр нь 30 см, өндөр нь 15 см-тай байгаа. Тэгээ нийт 225 хэсгээс бүрдсэн. 225 хэсгийг эвлүүлээд тийм бүрэн тавилгатай Монгол гэр маань гарч ирдэг. Тэгээ манайх чинь яг тулганыхаа голоос гэрэл асдаг. Зай хийгээд гэрэл асдаг тийм шийдэлтэй. Тэгээ яг гэрэл асаасан шалтгаан нь нөгөө манай төслийн зөвлөх маань Дулан багш. Бас наад брендийн үндэслэгч маань байгаа. Тэгээ Дулан багшийн зүгээс тулга тавьсан бол заавал гэрэл асаах хэрэгтэй. Ямар нэгэн гал голомтыг бадраах хэрэгтэй нөгөө бэлгэдэл зүй талаас. Та нар ямар нэгэн шийдэл ол гээд даалгацсан. Тэгээ явсаар байгаад манай дээр бид нар ч нөгөө IT парк дээр тухайн үед байдаг байсан. Тэгээ нөгөө Bilog технологи гээд компани манай тэр гэрлийн шийдлийг гаргаж өгсөн залуучууд. Тэгэхээр бас л дэм дэмэндээ л бид нар чинь юмаа гаргаа явдаг. Тэгэхгүй бол бид нар чинь дээр электрон тал дээр дутмаг байгаа юм чинь. А яг цагаан сартай холбоотойгоор бид нар ер нь бол одоо 20 санжийн диаметртэй одоо яг дүү гэсэн үг. Яг адилхан гэрээ гаргаж байгаа. Энэ маань бол ер нь бол яг дундаж орлоготой хүн яг адилхан чанар яг адилхан бүтээгдэхүүний орцыг арай багасгаад үнийг буулгаад тэгээд үн буулгах өөр боломжууд байсан л даа бид нарт нөгөө ажиллаад үзэхээр за тэгвэл тэгээ ингэж болох юм байна гэдгээр үнэ буулгах, өртгийг буулгах тэр боломжоор гаргаж ирсэн. А мөн бид нар гарын алганд багтаж байгаа бүр 8 санжийн диаметртэй бас эвлүүлэх юм. Бас угсардаг. Гэхдээ тэр маань одоо гадна бүрээсгүй яг Монгол гэрийн яс мод гэж ярьдаг шүү дээ. Тэр хэсгийг хийсэн 8 санжийн диаметртэй гэр гаргаж байгаа. Улсын хэмжээнд ер нь үндэсний үйлдвэрлэгчдэд дэмжих бодлого хэр байна гэж та ер нь харж байна? Та ямар нэгэн дэмжлэг төрөөс авсан уу? Төрөөс бол одоогор дэмжлэг аваагүй. А сая харин маш санамсаргүй нэг зүйл болсон. Нийслэлийн засаг даргаас Монголын 3 компанийг сонгоод ирэх жилийн бас одоо нөгөө бэлэг зочид төлөөлөгчдийн бэлгэнд гээд тэрэндээ манайхыг нэгэнд нь оруулаад сонгосон байсан. Тэгээ өөрөө бүр хүлээж авч уулзаад яг Монголд үйлдвэрлэдэг ийм гоё бүтээгдэхүүнийг би ингээд сонгож байна гээд. Тэгээд манайхаас бүтээгдэхүүн худалдан авалтаа хийцэн. Өө тийм үү. Тийм бүр ингээд тэгэхээр одоо юу гэдгийг ам биш бүр илүү ажил болгоод ажил хэрэг болсон л юм байна тийм. А нөгөө талаасаа бид нар одоо нөгөө экспортыг дэмжих төсөл гээд сангийн яамны дэргэдэх тэр төслийнхэнтэй хамтарч одоо төслөө бичиж байгаа. Тэр маань бүгдээ тухайн байгууллагад 100 мянган доллар хүртэлх санхүүжилтийг буцалтгүй тусламж буюу эргэн төлөгдөхгүйгээр өгдөг. Гэхдээ энэ маань өөрөө цэвэр экспортын бүтээгдэхүүн байх хэрэгтэй. Тэгтэл манайх чинь 80% нь экспорт руу гараад нэмээд экспортын боломжууд байгаад байдаг. Тэгээд энэ дээр хамтарч ажиллаж байгаа яг ганц хоёр шаардлага хангах хэрэгтэй байгаад байгаа. Тэрэн дээрээ нэг жоохон цаг хугацааны хүлээгдэл яваад байгаа. 3 сараас манай шаардлага хангагдчихна гэсэн. Монгол улсад бол харьцангуй бас боломжууд байгаа. Тийм байгаа. Хөөцөлдөх хэрэгтэй. Нөгөө талаасаа нөхцөл шаардлага хангах хэрэгтэй. Битийн зорилтыг сонирхож болох уу? Яг гэрээ үйлдвэрлээд улам сайжруулад явах уу? Эсвэл үндэсний үйлдвэрлэлийн өөр бараа бүтээгдэхүүн хийх зорилго байгаа юу тийм? Энэ дээр за гэрээрээ нэг хэсэг дагнах бодолтой байгаа. Саяхан манайх нөгөө нэг дэлхийн нэг юм тоглоомын том эксперттэй. Тоглоом гэдэг маань одоо той гэсэн үг. Той буюу одоо энэ бодит тоглоомны том эксперттэй холбогдсон. Гэрээ явуулсан. А тэгээд мань хүний тавьсан санал бид нарт их таалагдсан. Тэр нь юу гэвэл энэ бүтээгдэхүүнийг дэлхийн зах зээлд гаргаад танайх лицензээ манайд өгөх үү? Тэгээ оюуны өмч нь танайд байдаг учраас лицензээ манайд өгөх үү гэсэн санал тавьсан. Тэгвэл бид нар дэлхийд гарах боломж байна гэдэг санал тавьчихсан байгаа. Тэгээ одоо энэ дээр бид нар ажиллаж байгаа. Гэхдээ энэ аливаа юу гэдэг юм дэлхийд гарах бизнесийн цикл ингээд өөрөө урт хугацаанд үргэлжилдэг яриа хэлцээр нь ямар ч байсан эхний яриа хэлцээр явагдсан. Бидний өнөөдрийн гол зорилго бол тоймын маань гол зорилго бол. Бид 2017 оны туршид одоо мундаг байлаа. Бие биенийгээ сайн дэмжлээ, үндэсний үйлдвэрлэлээ, боломжийн дэмжлээ тий. Цаашдаа бүр илүү дэмжицгээе, дэм дэмэндээ эдийн засгийн хүндрэлийг даван туулъя гэсэн уриатай шүү дээ өнөөдрийн тоймын бол. Тэгэхээр та манай телевиз үзэгчдэд хандаад тийм ээ яг энэ уриалгын үүднээс нэг сайхан алтан уриалга хэлээдэг. Бас гарааны бизнесээ эхлүүлж байгаа ч юм уу ямар нэгэн хүндрэлтэй тулгараад ингээ явж байгаа бизнес эрхлэгчдэд, үндэсний үйлдвэрлэгчдэд бас нэг сайхан алтан зөвлөгөө өгөх үү? Үндэсний үйлдвэрлэл гэдэг маань өөрөө яг тэр нөгөө нэг үндэст ард нь байгаа хамт олон, тэгээд бас тэр олон үйлдвэрлэгчийн нэгдлээс бүтсэн бүтээгдэхүүн ингээд одоо юу гэдгийг гардгаас гадна магадгүй энэ маань өөрөө манай бүтээгдэхүүн одоо манай компани бүтээгдэхүүн маань томроод ингээ явчихвал магадгүй өнөөдөр худалдаа авсан ээжийн хүүхдэд дараагийн удаа би тэр хүүхдийн бүтээгдэхүүнийг худалдаа авах тий тэр хүүхдийг магадгүй бизнесээ эхлэхэд нь би дэмжих, манай компани дэмжих тэр нөхцөл бололцоо үүсч болох юм а гэдэг юу гарч одоо би нэг зүйлийг л бодсон юм л да. Аливаа бүх юм нэг юм утга учиртай байдаг гэдэг. Өнөөдөр манай бүтээгдэхүүнийг авч та дэмжсэн бол ирээдүйд манайх эргээд танд ямар нэгэн байдлаар үр дүнгээ өгөх байхаа гэдэг, үр дүн тусламжаа бас сунгах байхаа гэдэг ийм зүйл би байнга л итгэж явдаг. Магадгүй энэ буруу ч зүйл байж магадгүй. Тэгэхээр үндэсний үйлдвэрлэлээ илүү сонгож дэмжээрэй гэж хэлмээр байна. Бас нөгөө талаасаа хэдийгээр үндэсний үйлдвэрлэл гэж байгаа ч гэсэн бас хамгийн сайныг та бүхэн сонгох ёстой хэрэглэгч. Тэгэхээр бас хамгийн сайнаа сонгоорой гэж хэлмээр байна. Яагаад гэвэл нэгэнт л хүн бол төрсний хамгийн сайн бүтээгдэхүүнийг боломжийн үнээр аваад хэрэглэх ёстой. Тэгэхээр үндэсний үйлдвэрлэгч нар маань хүртэл импортыг орлохуйц хамгийн сайн бүтээгдэхүүн үйлдвэрлээрэй гэж хэлмээр. Тэгвэл хэрэглэгч танайхыг сонгоно, биднийг сонгоно гэж хэлмээр байна. Баярлалаа. За их баярлалаа. Таны үндэсний брендийг хөгжүүлж байгаа энэ үйлсэд чинь өндөр амжилт хүсье те. Ирэх ондоо илүү амжилттай ажиллаарай. За эрхэм үзэгчид ээ өнөөдөр бидний тоймлон хүргэж байгаа сэдвийн хүрээнд талын эзэн компани захирал Монголын үндэсний НАД брендийг үүсгэн байгуулагч Сайханбаяр зочноор оролцлоо. Тэгээ Сайханбаяр зочинтой сайхан туяа сэтгүүлч ярилцлаа. Үргэлжлүүлээд та бүхэн маань энэхүү НАД брендийн гэрээг хэрхэн угсарч барих талаарх бяцхан видеог хүлээн авна уу? Болсон үйл явдлыг цаг алдашгүй үзүүлэх нь телевизийн мэдээллийн хөтөлбөрийн үүрэг. Харин цахим ертөнцийн хөгжлийн ачаар үйл явдлыг заавал телевизийн мэдээнээс үзэх шаардлагагүй болжээ. Тэгвэл Эко телевизийн мэдээллийн хөтөлбөрийг яагаад сонгох хэрэгтэй гэж? Эко телевизийн сэдэв мэдээллийн хөтөлбөр үйл явдал хөөдөггүй зөвхөн сэдэв хөнддөг. Өдөрт зөвхөн нэг сэдвийг сонгон хөндөж түүнийхээ эргэн тойронд олон талын байр суурь их сурвалжтайгаар дэлхийн улс орнууд тухайн сэдэвтээ хэрхэн нүүр тулж шийдвэрлэж байсан туршлагатай нь харьцуулан хүргэхдээ. Сэтгүүлчийн ёс зүй, сэтгүүл зүйн хэм хэмжээг эрхэм болгоно.